цахилгаан автомашины тухай бол бид нар нэг сүүлийн 6 жил яг идэвхтэй ярьж байгаа. Цар тахлын өмнө бол ер нь бид нар энэ тухай ярьж байгаа. Ер нь жилдээ нэг 5-10 машин. Гэхдээ тэрэн дэйлийнх нь 30 машин орчирдаг байсан. Хамгийн сүүлд бол яг 22 онд өнгөрсөн жил гэхэд 230-аад ширхэг одоо дийлэнх нь шинэ цахилгаан автомашин орж ирсэн. Энэ тоог өмнөх 2021 онтой харьцуулахад 10 дахин өссөн. Тэгэхээр ер нь бол цахилгаан автомашины эрэлт хэрэгцээ бол байна. Одоо бол ерөнхийдөө хүмүүсийн эрхлээ нэвтрээд эхэлчлээ гэсэн үг. Ер нь энэ оны хувьд он дуусахад ч юм уу цахилгаан автомашины импорт өмнөх оноос хэдийн хэмжээгээр одоо өсөх юм тооцоолтой бол. За, ер нь бол энэ жил бол дахиад нэг дор 40-50% өсөх. А ер нь бол цаашаа 100% өсөх магадлал байна. Хамгийн гол нь одоо борлуулж байгаа компаниуд юм борлуулж байгаа брэндүүд импортлж байгаа хувь хүмүүс бол ихссэн. Гэтэл манай Монголд бол цахилгаан автомашины нэвтрүүлэгтэй холбоотой нэг хэдийн асуудал байгаад байгаа. Тэгэлгүй дэл бүтцийн асуулууд гол одоо сэтгэлдүүд болж байгаа. Та мэдээж одоо дистрибьютортой ярилцаж байхад ч гэсэн ерөөдөө цахилгаан автомашины дэл бүтцийг хөгжүүлэхэд нөлөөдгөө хугацаа бас хүчин чармаалт шаарлагдгаа хэлж байсан. Цэнгэх станцуудын хөрөлцөөтэй байдлын талаар бас байр суурийг хэлж байсан шүү дээ. Энэ тал дээр та бас гол цахилгаан автомашины нэвтрэхэд сорилт болж байгаа хамгийн гол асуултуудыг юу гэж харж байна? За, цахилгаан автомашины өөрөө мэдээж ерөөсөө хамгийн гол зүйл бол цэнгэлэх станц байдаг. Тэр бол дэлхийд аяар гол асуудал. А тэр тундаа Монголд бол ерөөсөө цэнгэлэх станцын хувьд ямар нэгэн төрөөс барьсан бодлого гэдэг юм уу. А хувь компаниуд энэ дээр байгуулсан зүйл байхгүй байгаа. Одоо өнөөдөр бол шинэ автомашин, цахилгаан автомашин борлуулж байгаа компаниуд бол цэнгэлэгчүүдэд хамт борлуулж байгаа. Тэгээд зөвхөн одоо хувийн амны орон судастай хүмүүс л их хэвээр нь цахилгаан автомашиныг аваад тэндээ байршуулад байж байгаа. Тэгэхээр Монголд цэнгэлэх станцын асуудал байна. Тэгээд зөвхөн Улаанбаатард юм байхад Монгол өөрөө өргөн удам нутгатай. Гэтэл Улаанбаатараас гараад бол нэгч цэнгэлэх станц байхгүй. Тэгэхээр энэ хамгийн том асуудал болж байгаа. А энэтэй яг уялдаад цахилгаан автомашин маань өөрөө технологи нь бол өнөөдөр хас 20 30 40 хэмд ингээд 100% цахилгаан бүтэн ашиглах боломж бол байхгүй байгаа. Ялангуяа Монголын нөхцөлд хас 20-оос дээш болонгод ерөөсө гадаа гараад 30 40 минут явхад л цэнгээх 40% алдчихж байгаа. Тэгэхээр дахиад нөгөө ойрхон ойрхон цэнгэлэх станц байх хэрэгтэй. Тэгэхээр энэ асуудал хамгийн гол асуудал байгаа. А мэдээж үнийн хувьд цахилгаан машин бол тодорхой хэмжээнд үнэтэй байгаа. Гэхдээ ер нь бол нэг 4 жилийн өмнөхийг бодоход бол цахилгаан автомашины үнэ ер нь 30% орчим буурчихсан байж байгаа. Аа, сонголтын хувьд бол нэлээх болчихсон байгаа тань л та. Тэгэхээр дэлхийн улс орнуудын чиг хандлагыг үзэх юм бол сүүлд одоо Америк нэгдсэн улсад гэхэд одоо цахилгаан автомашины салбараа дэмжих одоо 475 орчим тэрбумын юм зорилттыг бол танилцуулсан. Хятад улс ч гэсэн олон жилийн туршид яг бодлогоор энэ салбараа бол дэмжиж ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол улсын хувьд яг энэ цахилгаан автомашины дэд бүтцийн хөгжүүлэлт зохицуулалтын чиглэлд ч гэдэг юм уу жилдээ ер нь хэдийн хэмжээний төсвийг бас зарцуулдаг юм бол энэ дэлхийд бас нарийн тоо мэдээлэл байгалаа. За, Монгол улсын хувьд бол цахилгаан автомашины хувьд тусад нь төсөв тавигдсан зүйл байхгүй. А ер нь яг энэтэй холбоотой төрөл бүрийн бодлого, шийдвэр, журам, төрөм юу ч байхгүй. Ер нь бол байхгүй. Би түрүү хэлсэн сүүлийн 6 жилийн юм ярьж байна. Цахилгаан автомашины нэвтрүүлэгтэл дээр. А манай төр засгийн зүгээс, нийслэлийн зүгээс л зүгээр л гинтний өдөр зүгээр зар маягаар хилчдэг. Цахилгаан автомашин нэвтрүүлнэ, дэмжинэ гэдэг. А гэтэл яг энэ бол өөрөө цогц бодлого байх хэрэгтэй. За, хамгийн түрүүнд дэлхийн бүхэл орнд байгаа цахилгаан автомашин нэвтрүүлэхэд бол Монгол бол шинэ автомашиныг дэмжих юм уу, шинэвтэр юм уу, хуучныг оруулах юм уу гэдгээ шийдэх хэрэгтэй. Тэгэхгүй бол зүгээр дэмжинэ гэвэл хуучин машинууд ороод ирвэл ялангуяа цахилгаан автомашины хувьд бол хуучин машин бол батарын шалтгаалд болохоор тэгээд хэрэггүй хог бол. За,
За эхлээд хэрэг яах вэ? За энэ тал болтоогоор татварын бодлого гарах хэрэгтэй. Хамгийн түрүүнд онцгой татварыг бол шинэ цахилгаан автомат машин дээр тэглэх ёстой. За мэдээж нэг 5 жилийн хугацаанд ч юм уу нөөтөө скайлаас чөлөөлж иж нэгсэндээ үн маань хямдарч хэрэглэгчдээр хямдхан тус хэвчээ. За хоёрдугаар цахилгаан автомат машин цэнгэлэг станцыг томд хөрөмж оруулж ирж байгаа компаниудад бол одоо импортын татвар дээр нь томд хөрөмж дээр мөн л адил тодорхой хэмжээний 4-5 жилийн хувьд бас татвараас чөлөөлөх хэрэгтэй. За дээрэс нь одоо гэр оролт шөнийн цагаар өвөл тарифт чөлөөлдөгтэй адилхан цахилгаан автомат машиныг яг цэнгэлж байгаа энэ цэнгэлэгчүүдийн тэр тарифыг бол мартаг одоо шөнийн цагаар Монголын цахилгааны нөгөө ачаал бага байдаг үед бас хөнгөлөх юм уу чөлөөлөхэд ямар ч асуудал байхгүй шүү дээ. А дээрэс нь одоо яг цахилгаан автомат машин шинэ автомат машин худалдаж авахд банк болон банк усуудын зээлийн нөхцөлийг сайжруулах гэдэг асуудал байна. За дараагийн нэг асуудал нь яг одоо тулгараад байгаа нэг асуудал. Орон сууцны том хороллууд дулаан гаруйчтай цэнгэлэг станц байршуулахыг зөвшөөрөхгүй байна. Аюулгүй байдал талаас. Ягаад гэвэл Монгол өнөөдөр хүртэл ямар нэгэн энэ цахилгаан автомат машинтай холбоотой норм стандарт батлаагүй байгаа хэрэггүй. Тэгэхээр тэр барилгын компаниудыг одоо бас буруутгах хэцүү л дээ. Ягаад гэвэл галын аюулгүй байдал за оруулж ирж байгаа машинын яг стандарт юм байна уу, цэнгэлэгч стандарт юм байна уу гэх мэт л. Тэгэхээр хамгийн түрүүнд энэ дээр бол зам тээвэр яам, татварын газар, гайл, сангийн яам, за ялангуяа энэ нийслэл тэгээ стандарт хэмжилтүү эрчим хүчний яам гэдэг айгүй олон газараас стандарт журмаа батлах хэрэгтэй. Тэгэхээр энийг ингээд бацаад хэлэх юм бол Монголд ер нь цахилгаан автомат машинтай холбоотой бодлого байхгүй байна л гэсэн үг. Тэгэхээр энийг бид нэр одоо л ярьж ингээд бэлэн болохгүй бол жилд ингээд 4 5 10 мянгаар орж ирдэг болцсны дараа хойноос нь хөөж дөрөн журам гаргах юм бол аль хэдийн оройд чинь. Тэгэхээр Монгол Улсын хувьд төвжирлийг бууруулах чиглэлд бас 500 орчим тэрбумыг одоо төсөвлөсөн байгаа. А үүнд энэ хүрээнд бас хууч автомат машины импортыг бууруулах ч үт юм уу, буруу талдаа өрүүлтэй автомат машины тоо хязгаарлах зэрэг ийм одоо зорилго зорилтуудыг бас ярьж байсан л та. Тэгэхээр сүүлийн одоо статистик том мэдээллүүдээс авад үзэх юм бол хууч автомат машины импорт бол нийт одоо автомат машины импортод гол жин дарсан хэвээр байгааг бас тоонуудаас бол харагдаж байна шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр бас ямар нэгэн зохицуулалтын орчин дутагдаад байна уу, эсвэл арга хэмжээ хангалттай үр дүнгээ өгч чадахгүй байна уу гэж бас нэг талаас харж болохоор энэ тал дээр та. За энэ асуудлыг мөн л адил одоо сүүлийн 5-6 жил нэлээд эрчимтэй ярьж байгаа боловч яг зөргөттэй шийдэл шийдвэр ерөөсөө төрийн зүгээс гарахгүй байгаа. А ер нь бол тооцоо судалгааг бол ялангуяа 21 22 онд бол нийслэлээс маш сайн судалгаа хийсэн шүү дээ. Ер нь бол одоо бид нар нэг судлаад ер нь ийм арга хэмжээ авах юм бэ гэдэг дээр бодох шаардлагагүй. Тэр үл ер нь айгүй сайн судалгаа гарсан, айгүй зөв шийдлүүд гарчихсан, шийдвэрүүд нь ч зөв гарцсан. Одоо энийг ажил хэрэгэл болох хэрэгтэй. Гэтэ яг мэдээж огт хийгээгүй биш. Ялангуяа зам сайжруулах, нийтийн тээвэр сайжруулах гэдэг нэг төвлөрлийг сааруулах гэд бодлогод бол явж байгаа шүү байна. А яг машинтай холбоотой гэх юм бол одоо бид нэр инженеэр нөгөө карантаалах тодорхой хэмжээнд багасахгүй бол энэ орж ирж байгаа урсгал байгаа цагт бол энэ багасахгүй л гэж нэг л асуудал яриад байгаа шин. Гэтэл жил ирэх тусам хууч автомат машины импорт дээр нь тэр дундаа 10-аас дээш жилийн насжилттай машины импорт улам л нэмэгдээд байгаа. Тэгэхээр энэ дээр зоригтой шийдвэр гаргах. А өнөөдөр л яг хуу буруу талтай өрүүлтэй хориглох уу гэхээс илүү ер нь 7-оос дээш жилийн насжилттай автомат машины асуудлаа бид нар шийдэж хэрэгтэй. Тодорхой хэмжээнд татварын бодлогоор л энийг хязгаарлаа шүү дээ. А эргээд хүмүүс одоо эргээд шинэ болон шинэвтер автомат машин авах нөхцөлийг бүрдүүлээд өгөх. Тэгэх юм бол иргэд бол мэдээж айл болоход баталгаатай маш их байгааг л үзэж байгаа шүү дээ.